За би энэ эмэгтэйд бас нэг хариулт өгчих юмсан гэдэг их бодож явсан. Нэлээд хэд хоногийн өмнө над руу Facebook Messenger-ээр мессеж бичсэн байсан. За ингээд нөхөр нь ингээд одоо байнгын зодож нүддэг, ажил хийхээр хардаад ажлаас нь гаргацдаг. За тухайн хүний 3 хүүхдийг төрүүлсэн гэсэн байсан баха. 3 хүүхэдтэй гэжсэн. За тэгээ бас ингээд шоронд орсон. За ингээд шоронд байх хугацаанд намааг эргэж ирэхгүй бол чамааг өстө гарч агаад тийм ээ оргож очиод алын шүү гэж сүрдүүлдэг. За бүр намааг ингээд удаа хутгалж ийсэн. Тэр болгондоо ингээд уушлалгүйгаал өстө өршөөл ирээл ингээд тэр болгонд би уучлалдаг байсан. Одоо ингээд шоронгоос гараад ирцэн гэжсэн. За тэгээ би яах ёстой вэ гэж тэгжсэн. За ерөөсөө тэр цагдаа нар тоохгүй байна гэд бас бичсэн байсан. Одоо яасан болоо та яг одоо үнэхээр яг нөхрөө цагдаад өгсөн болов уу? Яагаад тэр цагдаа нар авч хилцэхгүй вэ? Тэр бас их сонирн байна нэгт. За хоёрт юу гэхээр хонгор минь би одоо таныг сэрэл гэж хэлье да. Одоо сэрэх цагчин болцсон байна. Битгий ийм зүүдэн дундаа амьдр. Тийм ээ? Наа хүндээ одоо яаж дарлуулж, яаж доромжлуулж, яаж хүчирхийлүүлж байгаа. Ижээ авчин чамайг төрүүлж өсгөж нандинаа хайрлахтаа мэдээж нэг хүчирхийлэгч араатны гарт ингээд бие мах өдөө ингээд шок болгоод шүүс болгоод ингээд үлдээхийг хүсээгүй л баг. Тийм учраас одоо сэр гэж хэлье. Хэрвээ одоо та сэрэхгүй бол ухамсараа сэрээ гэдгүй эн чи би юу болоод яагаад яваад байна гэдэг ухамсарлахгүй бол та одоо хэдэн 60 хэдэн 100 дамжиж хэдэн төрөл дамжиж энэ одоо зүйлийг ухаарч ухамсарлахыг чинь би мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр амьдрал угаасаа бид нар тэгдэг. Нэг юм хичээлийг өгдөг. Тэр хичээлийг ингээд бид нар сурахгүй бол тийм ээ нөгөө орчлын ертөнц гэж ярьдаг. За оршихуу гэж би ярив. Оршихуу таныг дахин тэр хичээлийг сурах гээд тэрийг ухамсарлуулах гээд таныг сэрэх гээд тэр төрөл рүү шиддэг. Тийм нөхцөл байдлыг дахин танд өгөөд идэг гэсэн үг. Тэгэхээр одоо тэр нөхрийн хүчирхийлэл дээр төвлөрөхөөс ирэлдүү би таныг одоо сэрэх цагчин болчихжээ. Энэ одоо тийм ээ хонх дугаараа таныг сэрээч болцсон байна гэдэг хэлээд байна л гэдэг хэлмээр байна. За тэгээ тийм хүчирхийлэгч хүнээс одоо хуулийн хэмжээнд мэдээж арга хэмжээг нь ахуулаад явна. За цагдаа нар бол одоо тэр хүнийг хутгалаад байгаа тэгж хүчирхийлээд байгаа хүнийг бол тавьж явуулдаг гэдэгт бол би үнэхээр итгэхгүй байна. За тэгээ дээрэс нь бол одоо та тэр хүнээс тийм ээ үнэхээр ийм аимшигтай хүнтэй та хамт амьдарч болохгүй учраас тэр утас шүрмсөө устгаад холбоо барих бүх юмаа устгаад тэгээ тэр өөр газар очиод ажил төрлөө солиод чив чимээгүй амьдрахад тэр хүн таныг олж чадахгүй байх гэж бодож байна. Тийм учраас одоо биеэ хамгаалж сурах хэрэгтэй. Тийм хүний гарт дахин бити өөрийгөө хүчрхийлвэл тэгээд одоо сэрэх цагчин болжээ хонгор минь гэж хэлье да.